сонсгож байна уу? За та бүгдийнхээ энэ өдрийн амгалан гэр яа. Сонсгож байна уу? Сонсгож. Тэгэхээр энэ ковидын тухай хуулийг одоо үргэлжлүүлэх тухай асуудал бол байж болох болчиход байгаа юм аа. Яагаад гэвэл ковидын хууль маань үндсэн хууль зөрчиж байгаа. Үндсэн хуулийн 19-ийн 2-ыг зөрчиж байгаа. Үндсэн хуулийн 19-ийн 2-т юу гэж заасан гэхээр онц байдал болон дайны байдал зарласан тохиолдолд үндсэн хууль заасан хүний эрхийг хуулиар хязгаарлаж болно гэсэн юм. Одоо бид нэр зорчих хөдөлгөөн, улс их орондоо ирж очих хөдөлгөөн, за тийм мөн одоо бизнес эрхлэж орлого олох төр цалин авах гээд одоо 16-гийн 4-т хүний эрх заасан заалт одоо орлого олох, амьдрах цалин авах гэсэн эрхийг хүртэл ингэ зөрчиж байгаа. Мөн одоо боловсрох эрхийг бас зөрчиж байгаа. Гэт ийм олон хүний эрх үндсэн хууль заагдсан эрхүүд бол зөрчигдөж байна. Тийм учраас одоо ямар нөхцөл байдал үүсчихвэ гэвэл үндсэн хуулиа зөрчиж болохгүй. Тийм учраас тэр онц байдлаа зарлаад яв. А нэг бол гамшигын хуулиараа яв. Гамшиг гэж үзэж байгаа бол гамшигын хуулиараа яв. А хэрвээ бид нар үндсэн хуулиа зөрчдөг болох юм бол эрх зүй төр гэж юм байхгүй болно. Хэдэн хүн дураараа дүргэдэг юм төртөл болно. Тэр би нэг гишүүдэд хэлэх гэсэн юм. Бид үндсэн хуулиа зөрчиж байгаа юм аа. Тэгээ энийгээ бол одоо зогсоохгүй болохгүй. Үндсэн хуулийн 19-ийн 2-ыг зөрчиж байгаа. Хүний ер нь хөдөлмөрлөлт эрхлэх, орлого олох, амьдрах эрхийг хизээ зөрчиж болохгүй. А хэрвээ хүний орлого олох эрхийг зөрчиж байгаа бол заавал нөхөө олговор олгож явах ёстой. Үндсэн хуулийн 16-гийн 4-дэр байж байгаа шүү дээ. Хүн хоорондоо бизнес эрхлэх ёстой. Эрхтэй. Орлого олох эрхтэй, цалин авах эрхтэй гэх. Тэр энэ бүгдийг чи хязгаарлах юм бол яах нь вэ? Зөвхөн онц байдал, дайны нөхцөл байдал. Тэр энэ 19-2-ыг та бүгд нь бодооч ээ. Их хурлын дарга мөн анхаараач ээ. Энэ чинь нэг талаараа засгийн газар улсын их хурл үндсэн хууль зөрчсөн ийм нөхцөл байдал лөө одоо яваад байна. Энийг одоо болио. Төсвийн тухай хуулийг жишээлбэл нэг хуулийг нөгөө хуулиар одоо зогсоож болохгүй шүү дээ. Төсөв санхүү үнэхээр миний 1 минутыг нэмчээрэй. Төсөв санхүү үнэхээр энэ замбрааг боллоо. Ирээдүйн хувь сан 7 их найд байх ёстой байсан. Гэтэл одоо 3 их найд болсон биз дээ. Эний чинь 30 ам хүртэл зарцуулахгүй гэд хууль хэлчихсэн. Одоо даатгалын сан руу орох гэж байна. Гэтэл энэ ковидын хуульчинд энэ бүх эмч замбрааг төсөв санхүүгийн нөхцөл байдлыг бий болгоод байна шүү дээ. Тийм учраас энэ бусад хуулийн үйлчлэлийг зогсоож байгаа үндсэн хуулиас давчихсан энэ ковидын хууль гэдэг юм а зогсоохгүй болохгүй. Энэ бол маш эмч замбрааг байдлыг бий болгож байна гэдгийг би хэлэх гэсэн юм а. Тийм учраас үндсэн хууль зөрчсөн хуулийг бол одоо эмч боломжгүй үндсэн хуулийн 19-2 гэдгийг би дахин дахин та бүддээ хэлье. Тэгвэл хөөцөд дотоод хэргийн ам улсын хурлын 5 газраас анхаарал үндсэн хуулийн 19-2-т онц болон дайм бүхий байдал үүссэн тохиолдолд хүний эрх хэрэгжлийг гагцгүй хуулиар хязгаарлаж болно гэсэн залт. 19-1 нь хүний эрх хэрэгжлийг хамгаалах бүх талын арга хэмжээ гэсэн төр хариуцах хэрэгтэй. Иргэнийхээ өмнө хариуцна гэсэн юм утгатай залт гэдэг. Энэ онц гамшигын тухай хуулийн анхлахгүй болохгүй юм байна даа. Олон гамшигын тухай хуулийн зарим өөрчлөлтүүд оруулна гэж ажиллаж байсан. Бадал генералын үед гүцээг өргөцсөн. Тэгээд Арын буян генерал одоо энэ төр анхаарахгүй бол онц байдал онцгой байдал энэ төргээд энэ гамшигын байдал гэдэг хууль маань бас гамшигын нөхцөл байдлын зэрэгэл энэ төрөө бас нариуцлахгүй энэ үндсэн хуультай юм зөрчилтийн асуудал бол үүсч байна гэдэг энэ хүний эрх үндэсний комиссаас бас юм санал ирээд байгаа шүү. За одоо Яндан Бэрлэн Баатар гэж шүү.